Хин гишүүдээ, Монгол улсын засгийн газраас 2020 оны 5 дугаар сарын 12-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн газрыг улсын тусгай хэрэгцээнд авах, тусгай хэрэгцээнээс гаргах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэрэгцээх хэсэг асуудлыг улсын хурл 2020 оны 5 дугаар сарын 13-ний өдрийн нэгдсэн хурлаанаар хийж, төслийг анхны хилэлцүүлэгт бэлтүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 5 дугаар сарын 13-ны өдрийн хурлаанаараа газрыг улсын тусгай хэрэгцээнд авах, тусгай хэрэгцээнээс гаргах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хилэлцүүлгийг хийлээ. Тогтоолын төслийн анхны хилэлцүүлгийг хийх үед төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гараагүй тул улсын хурлын гишүүн Байдал хаан Монгол улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 3-т заасны дагуу тогтоолын төслийг анхны хилэлцүүлгээр нь батлах гормийн санал гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Газрыг улсын тусгай хэрэгцээнд авах, тусгай хэрэгцээнээс гаргах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хилэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, газрыг улсын тусгай хэрэгцээнд авах, тусгай хэрэгцээнээс гаргах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хилэлцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцэн уг тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдал баярлалаа.